энэ сэлбэд үргэлжлүүлээд Монгол улсын шатар сайд содо хатрын байр суурийг дүүргэхээр бэлтгээд байна. Хил хаснаас хойш Монгол улс даруй 20,000 гаруй иргэнийг бол татан аваад байгаа. Загадад COVID-19 нас урсан байх магадлалтай 10 орчим Монгол иргэн байгаа гэсэн мэдээлэл мөн тэрээр ярьслах үеэр өгсөн юм. Элчин сайдын амьдуд дээр бид нар нэгэн бүртгэлээр бол COVID-19 шууд одоо нас урсан байх магадлалтай иргэн тоогоод 10 хүний тоо байдаг. Гэхдээ яг наривчсан тоог бид рүү хэлсэн. Энэ нь нэг дэлхийн энэ цар тахлын хэмжээнд харьцуул учраас маш олон орн монголчууд байна. А нөгөө талаас зарим одоо тохиолдлууд бол эмнэлэгт очихгүйгээр гэрийн нөхцөлд эмчлэх хүндрэл үүсэх ийм зүйлүүд бас орн байга. Зарим газрууд бол иргэдэг тэр бол эмнэлэгт авахгүй юм шүү дээ. Тийм байгаа учраас яг манай улсад энэ өөрөө цар тахлын ингээд дотоодод дэлгэрээгүй учраас бид нар гадаад болж байгаа үйл явцыг бол хэр мэдээллийн байгууллагын мэдээллийн түвшинд байгуулахаар шууд бие дээрээ шууд мэдрэхгүй энийг дагаад бол сүмсрийн жалдах энэ одоо халдвар хамгааллын дэглэмээ явуулж байгаа үйл ажиллагаанд бас шүүмжлэл тавих энэ тохиолдлууд бол байна л да. Тэгээд дэлхийн нийтэд бол энэ маш олон орнд бол энэ халдвар хамгаалахад дэглэмийг нөхцөлөө сулруулснасаа болоод алдаж байгаа хүмүүс зөндөө байна. Гэхдээ дэлхийн нийт ер нь бол дэлхийн эрүүлэн байгууллагын зүйлсийн байгууллага олон байгууллагууд уриалаад энэ ковидтой нөхцөл таарсан амьдралын шинэ хөвчлөлд одоо нэг цогцсон амьдрах асуудлууд нь олон орон хөндөж тавьж байна. Тэмч учраас олон орнуудад гадаад айлчлууд, олон улсын тэмцээн уралдаан, спортын арга хэмжээ, ялангуяа олимпик болох тэмцээн уралдаанууд нэлээд өргөнөөр хийгдэж эхэллээс үүнээс хойш. Тэмч учраас манай улс ч гэсэн 15-наас эхлүүлээд гадагшаа одоо олимпик авах тэмцээнүүдэд тамирчлаа явуулах. Одоо нөө санал жагсаалтаас нөгөө шалгалт хийх группийг Монголд ирүүлэх. Мөн одоо гадаадын гадаад хэргийн сайдыг ажилуулах. За манай бас гадаад хамсаар ажилуудыг зохион байгуулах гэж гадаад арга хэмжээнүүд их гэсэн бид дээр одоо 15-аас бас зарим нэгийг халдвар хамгааллын нарийн дэглэм дор тусгай төдөмжийн дор бас зохион байгуулахаар төлөвлөж байна. Бид дарын буны хөлөлд бол бас нэлээ яг халдвар хамгааллын дэглэм сулрсан. За тэгээд энийгээ дагаад бас эдийн засгийг сэргээх шаардлагач байсан тэр утгаараа бол бас үйл үйлчилгээ зарим нэг арга хэмжээнүүдийг бид нар чөлөөтэй авч хэрэгжүүлсэн. Тэр утгаараа бол бас нэлээ юм задгаад болсон. Одоо эргээд энэ маска зүй 2 дугаар аяныг бол бид нар зохион байгуулж байна. Аяныг зохион байгуулж байгаа. Энэ хүрээнд үйл үйлчилгээний байгууллагуудыг одоо орхон заавал халдвар хамгааллын халуурыг үүсгэдэг маск шаарддаг тийм ийм одоо тодорхой цай барих хэмжээнүүдийг энэ олон улсын хэмжээнүүдийн байгууллагаас тавьж байгаа энэ зөвлөмж шаардлагыг бол бид нар цаашдаа үргэлжлүүлэн тавина. Үүнхээр Монгол улсад бол тодорхой бас тохиолдол гарсан шүү дээ. Доктор халдвартай хүн орж ирж, нийт иргэдэд донд орж ирсэн. Гэхдээ нийтэд тархаагүй өнгөсөн шалтгаан бол энэ маск зүгэж ирсэн халдвар хамгааллын дэглэмийг сайн барьж ирсний хүчээ гэж бол мэдрэлийн байгууллагууд өгдөг. Ер нь бол энэ одоо COVID-19 цар тахлын үед улсын онцгой комиссаас амж байгаа шийдвэрүүд бид нар хэрэгжүүлж байгаа зүйлүүд бол дэлхийн олон улсын байгууллагуудаас ч ихсэн сайн шалж байгаа. Нөгөө талаас нь бид нар болж өгөн аль болох мэдрэлийн байгууллагуудынхаа зөвлөмж мэдрэлийн хүчийнхаа төвж байгаа зөвлөмж санал дээр төшөглөж энэ шийдвэрүүдийг гаргаж байгаа. Хамгийн сүүлд бид нар бол одоо гэрээ 14 онд хугацааг бол осол суулгаан дээр төшөглөж мэдрэлийн байгууллагуудаас